За би бас энэ тэмцэл нэгдэж байгаагийн учир юу вэ гэхээр энэ 5 жилийг 7 жил болоход хамгийн их хогсон Монголын эмэгтэйчүүд байна. Эмэгтэйчүүд бид нар чинь хүүхэд гаргана, хүүхэд харна. За тэгээд гэртнийг ахмад настай өвтгөхөд нөгөө л эмэгтэйчүүд ажилласаа гараад харна. Бид нарт юу 7 жил байтхаа 5 жил чинь ихтдгийм аа. 5 жилийн тасралтгүй чинь ихтдгээ. Манай эмэгтэйчүүд эндээс маш их хохирсан байгаа. Надад энэ чиглэлээр маш олон одоо загтлууд ирж байна, гомдлууд ирж байна. Тийм учраас энэ дээр бид бол бас энэ бүрүүдэр шүүнийгаа дэмжиэд бүгдээрээ дуурч байгаа маа. Өнөөдөр ямар нэгэн нийгмийг төрхирхсэн юм аа. Энэ бол тайван нөлөөлөл хийх гэж байгаа ийм одоо чухал ажил шүү. Бид бол өнөөдөр манай хурш оронд гэхэд 1.4 одоо тэрбум хүнийг ядуурлаас гаргаж байна. Бид нартай яг ажилхан ахмадууд 4 сая, 5 сая, 6 саяын тэтгэр авч байна. Гэтэл өнөөдөр манай Монголын ахмадуудад хувийн өмч гэж байхгүй, хадгаламж гэж бараг байхгүй. За дээрэс нь юмны үн өссөн нэрээр кармагийн хэдийн их найдаар суулж байгаа. Сая бид нар иргэдтэйгээ уулзахад нэг номерийн даалгавар бол за олонтой гүшүүнээ улсын хурал дээр очоод энэ 7 жилийнхаа 5 жил болох хэмээн яаралтай хэлцүүлж өгч батлуулаарай гэдэг одоо албан даалгавар бол би тойргоос аваад ирсэн байгаа. Тийм учраас хуучин бол би эрх баригчдыг мөнгө байхгүй гэхэр нь тийм юм байх гэж бодоод за одоо тийм юм байлгүй дээ гэж бас хүлцэнгүү хандах үе байсан. Одоо бол тэр хулгай мөнгөний сонссноос хойш бол та нарт мөнгө байгаа. Нэг авилгачийн гэрээс тэдэн тэрбумаар гарч байгаа. Нүүрсний хулгай чинь тэжнээ их найд байна. Та нарт мөнгө байгаа. Эхлээд энэ халамжлах ёстой хүмүүсээ халамжил. Тэтгэврийнхнийхээ мөнгөний сайн үг, хүүхдийнхээ мөнгөийг 100% гэдэг ийм одоо тактик руу шилжсэн байгаа шүү. Тийм учраас бид нар дандаа одоо хүлцэнгүү байж ингэж одоо ядуу амьдарч болохгүй маа. Үгээ зоригтой хэлж явах хэрэгтэй. Тэгээ бид бол энэ хуулийг одоо батлуулахын төлөө тэмцэж ажилланаа. Ирсэн ахмадуудаа баярлалаа. За тэгээд бас тэр хохирсон хүмүүсийг нөхөө олгорын олох талаар сайнс бүрдэж гүшүүн нилээд дэлгэрэнгүй хэллээ. Тэгэхээр энэ хохирсон хүмүүсийн хохирлыг бас түр барагдуулахгүй бол хүн үргэлж энэ гомдол нь бол тайлагддаггүй. Тийм учраас бид нар шийдээд явах хэрэгтэй. Энэ улсад мөнгө байна. Өнөөдөр зэсийн үн маш үнэтэй байна. Нүүрсний үн өссөн байна. 2017 оны төсвийн орлогоос 3 дахин их орлогыг өнөөдөр олж байна. Тийм учраас бид нар энийг шаардах эрхтэй гэж үзэж байна. Ирсэн хүмүүс баярлалаа. За одоо манай ахмадуудаас үг хэлэх хүмүүс гарч ирээд үг хэлээрэй. За. За ингээд нэг 2 минутаар үг хэлүүлчихв. За. За би энэ цоглааныг маш их дэмжиж байгаа. Би Сонгон хайрхан дүүргийн 34-р хорооны иргэн Дэлгэр Саахан гэдэг хүн байна. Тэгээд энэ би нэг товч тодорхой саналуд бичээд ирсэн. Тэгээд энийг уншаад гишүүндээ гардуулж өгье гэж. Энэ нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэр тэтгэмжийн олгох тэтгэр тэтгэмжийн тухай хууль гэдэг энэ 4 оны хууль байгаа. За энийг одоо өөрчлөх цаг нь болсон. Энэ дээр бол одоо тэтгэврийн сангийн ээлжийн социалист орчмыг өөрчилж зах зээлийн нөхцөл тоонд нь шийдвэрлэх ёстой болохгүй байгаа. Иргэдийн нэрийн дансыг бас мөнгөчлөх шаардлагатай. Одоо тэтгэврийн даатгалын шинтгэлийн нэрийн дансны тухай хууль гээд 99 онд гарсан. Энэ хууль гарснаас хойш 1960 оны 1 сарын 1-ээс хойш төрсөн төрд уусад ажилд байсан бүх хүмүүсийн нэг хүнд даатгалаас нь авч энэ нэрийн дансыг бий болгосон. Одоо тэгээ энэ мөнгө байхгүй гэж байдаг. Тэгээ энэ энийг аль болох мөнгөчлөх шаардлагатай. Энэ